За омикроны шинж тэмдгийг бүртгэдэг аппликейшнуд байдаг. За энэ хамгийн одоо сайн бүртгэж байгаа нь их Британий Zoe гэж аппликейшн дээр бүртгэж байгаа. За энэ бүртгэж байгаа үндсэн гол шинж тэмдэг бол илүү томоот төс шинж тэмдэг байгаа. Хамраас нус гоожих, ханиалгах, мөн одоо ядрах гэсэн ийм шинж тэмдгүүд голж байна гэсэн мэдээллийг өгсөн байгаа. Ер нь тухайн улс оронд омикроны давалга орж ирснийг бас иргэд олон нийт мэдхэд бас хялбар арга бол тохиолдлын тоорс нэмэгдэнэ. За сайн чим бүрэн гишүүний хэлсэн одоо вакцины дархлаа султаа вакцинг байгаа хүн амлуу ахмад наснлуу дархлаа султаа хүн амын бүлэг ихээр өвднөө. За омикрон хувилбар дээр нэг эрсдэл юу байгаа гэхээр энэ шинж тэмдэг хөнгөн байгаа. Шинж тэмдэг хөнгөн байгаа учраас шинж тэмдэг хөнгөн хүмүүс гадуур маш их явж олон хүн тараана. А гэтэл хүн шинж тэмдэгтэй нас баруулах одоо чадвар өндөртөө хувилбарын үед бол нөгөө хүмүүс богино хугацаанд нас бар олон хүнд одоо тарааж чадахгүй нас бардаг ийм байдаг бол энэ удаа бол эсрэгээрээ маш олон хүн тараах ийм одоо эрсдэлтэй. За шинж тэмдгийн хувьд бол илүү том төсд одоо шинж тэмдэг давмгаалж байгаа. Тийм учраас бол дэлхийн улс орнууд танд одоо том төс шинж тэмдэг илэрч байгаа бол энийг та одоо илүү омикрон гэж үзэх шаардлагатай гэсэн зөвлөмж өгөхөд олон нийтэд өргөж байгаа. Энд бол толгоо өвдөх, ханиалгах, бүх биеэр одоо янгинж өвдөх, ядрах, мөн одоо бага хэмжээгээр халуурах гэсэн ийм одоо гол шинж тэмдгүүд бол хамгийн ихээр бүртгэж байгаа. Тэгэхээр иргэд олон нийтэд бол одоо илүү том төстэй шинж тэмдэг байх юм бол омикроны одоо шинж тэмдэг байх одоо магадaltaа гэдэг бол хэлхэн зүйтэй. За чим бүрэн гүчний асуусан Синофармын 2 тун дээр нэмэх нь Pfizer хийсэн тохиолдолд омикроны халдвараас хэрхэн сэргийлэх вэ гэдэгтээ бол манай хүн амын 80 гаруй хувь нь одоо ийм вакцинжуулалттай байгаа. Синофармын 2 тун бол өөрөө бол 20 гаруй одоо эсрэг биеийг гадаргуугийн буюу гадаргуугийн мөн одоо сертингинээс гадна цөмийн буюу одоо аранхи уургийн эсрэг одоо 20 гаруй ийм эсрэг бий үүсгэж байгаа нь өөрөө омикроны эсрэг одоо бас хүндрэл нас баралтаа сэргийлэхэд бол Pfizer booster-ийн дараагаар үр дүнтэй байна гэсэн одоо судалгаанууд бол яригдчихэж байгаа.